багшид хайргүй хэн байх вэ? Багшийг би өөрөө бас багш байсан. Би ер нь өдөр болгон шахвал багш нартай уулзаад яриад явдгийн. Хамгийн гол нь популист хууль гаргаад хэрэгжихгүй тунхагийн шинжтэй ямар судалгаа тооцоогүй дээрээс нь нөгөө нэг багш нарын одоо байгаа нөхцөлийн дордуулсан юм гаргаад ирэх юм бол тэрний эсрэг яриад байгаа шүү дээ. 7 хэмжиж нэг огтл гэж үг байдаг. Ороод ирсэн юм чинь багш гэж байгаа юм чинь баталчээ, эмч гэж байгаа юм чинь баталчээ, хүүхэд гэж байгаа юм чинь баталчээ гэдэг биш. Энэ нь эргээд амьдралд нийцтэй юу болох уу, болохгүй юу бүгдийг тооцох хэрэгтэй л. Жишээлбэл тэр түрүүнээс хойш тэгээд энэ л да та хуулаа унш доо наачин байна гэд би уншаад яах юм? Би уншихтаа биш байхгүй энэ ард түмэн уншихтаа ард түмэнд ойлгуулахтаа байгаа. Ард түмэндээ би ойлгуулахын тулд энэ хан хинтэй залуучууд ямар айш муутай юм бэ? Хан хинтэй залуу зүгээр загнаалах юм. Би юу гэж хэлэх гээд байгааг бол миний дүү битгий тэгэлдэ. Ах нь их тодорхой юм яриад байна. Чамд жишээлбэл юу гэдгийг цэцэрлэг дээр гээд аваад үзэхэд ядаж эцэг эхүүднийг 10 20 мянган төгрөг өгөөд нөгөөдхийн хуримтлалын сан болгоод тэрүүгээрээ юу гэдгийг багш нарын энэ цэцэрлэгийнхээ асуудлыг багш нарын асуудлыг тодорхой хэмжээ шийдэх тийм хуримтлалын сан байж болдгүй мүү гэж би асуугаад байгаа. Тийм юмыг оруулах талаараа тэр ажлын хэсэг анхаараач гэдэг байгаа. Нөгөө талаасаа үнэхээр энэ төсвийн тухай хуулиар зохицуулах ёстой. Төсөвч нь өнөөдөр хүнд байгаа штэ. Улс орон 22 их найдын өртөө байгаа штэ. Тийм байхад өнөөдөр шууд за одоо таны цалин нэмэгдэн инээ тэрээгэл бөөн улс төр хийгээд идэг. Яг нариндаа аваад үзэхэд бол сая төгрөгч болохгүй юм билээ штэ. Багш нарын цалин. Тэр итгэл 10% ч нэмэгдэхгүй байхгүй юу? Тэгээд эргээд эн чинь тойрог дээр очихоор манайхаа юу гэж асуудаг вэ гэхээр үгүй гişүнээ нөгөө яриад идэг юм чинь нөгөө болохгүй байна. Нөгөө яриад идэг ийм хууль байгаа. Эн чинь үйлчлэхгүй байна гэд. Ингээ Монголын хууль 3 хоног гэдэг шиг юм юу гэдгийг хитрхи популист хандлагаар хандаад байна гэж би хэлээд байгаамаа. Тийм учраас судалгаатай бөгөөд байгаа мөнгөндөө тааруулж, байгаа төсөвдөө тааруулж, байгаа болцоондоо тааруулж хууль батлуул их зөв байхаа гэж би бодож байна. Би бол энэ хуулийг дэмжиж байгаа. Би яагаад энийг дэмжиж байгаа вэ гэдэг утгаараа хэлж байгааг бол энийг сайжруулна гэвэл би дэмжиж байгаа. Сайжруулъя. Энийг бол өнөөдөр юу гэдгийг шүүмжлэлийг шүүж тунгаагаад зөвийг нь аваад хамтарч ажиллаад тал талаас нь одоо юу гэдгийг шүүсийн шахаад гаргаяаг үл би дэмжиж байгаа. Тэрнээс биш өнөөдөр ардын намын мөрийн хөтөлбөрт байгаа, засгийн газрын хөтөлбөрт байгаа бид нар залуучуудын хөгжлийн хуультай болсон. Тэгээд залуучууд чинь хөгжсөн хаана байгаа? Их хурлын гишүүнээс ахвалал элдв юм яригдал яваад байна шүү дээ. Залуучууд хөгжсөн юм бол өнөөдөр гутамжинд өнөөдөр гутлаа урагтал ингээд ажилгүй явахгүй шүү дээ. Тэгэхээр хууль байгаа биш тодорхой юмнуудаа шийдэж чийл гэж би хүсэж байгаа шүү дээ. Яг тэрэн шиг багшийн нэрийн хувьд ч гэсэн өнөөдөр яг аваад үзэхэд тодорхой цалин ядаж 30%-аар нэмэгддэг. Тодорхой өнөөдөр нийгмийн халамж нэг 70-80%-аар нэмэгддэг. Болцоо нь олгогддог. Дээрээс нь өнөөдөр олон зуун багш нар өнөөдөр 50 амгалан өнөөдөр Монголын үр садын төлөө, Монголын залуучуудын төлөө ажиллах тэр ард тал нь баталгаатай болох юм бол энэ хуулийг энэ хоёр гараа өргөөлөх хүмүүс дэмжин шүү дээ. Би ч дэмжиж байна. Дэмжих болно. Тийм учраас хамтран ажиллая. Энийг сайжруулахын төлөө бүгдээрээ явъя. Тэгээд шүүсийг гаргахын төлөө явъя гэж би хүсэж байна. Баярлалаа.